Өглөөний мэнд хүргэе үзэгчдээ лайк хийдэг зочны цаг эхлэж байна. Энэ удаагийн зочин хаан улдүргийн 3 дугаар хороо инх титэм мөрхийн эрүүл мэндийн төвийн ахлах сувлагч мөнгөн цэцгэгч маань байгаа. Танд өглөөний мэндийг хүргэе. Баярлалаа тань. Та бүхэнд ч гэсэн энэ мэндийг. За баярлалаа. Тэгээд ярилцлагын ихэнд танд бас 380 жилийн яваар Алтан гац зодонгоор ингрэм хэлсэнд баяр хүргэе. За баярлалаа. Эрүүл мэндийн салбарт одоо 33 дахь жилдээ ажиллаж энэ жил саяхан одоо нийслэлийнхээ 380 жилийн яваар төрийн ордондоо төрийн тэргүүнээс энэ нэр хүндтэй шагналыг хүлээж авсандаа маш их баяртай байгаа. За танд баяр хүргэж байна. Тэгэхээр эрүүл мэндийн салбарт тасралтгүй бас 33 жил ажиллаа. Бүхий л одоо залуу халуунаасаа эрүүл мэндийн салбарт одоо ард иргэдийнхаа эрүүлэнхийн одоо мананд зориулжээ. Тэгэхээр яг хэдэн оноос одоо сувлагч болж сувлагчийн гараагаа эхэлжээ. Юуны учрыг нь бас сувлагч мэргэжлийг сонгож байв та? Ер нь бол би 1984 онд Николай Францевич Кастилогийн нэрмжид 10 жилийн дунд сургууль гээд Дорнот аймгийн Чойрсоо тийм бас л их нэр хүндтэй 1-р 10 жилийн сургуулийг төгсөөд тэгээд одоо анагаах ухааны дээд сургууль тэр үеийнхээ нэршлэр бол анагаах ухааны дээд сургуулийн эмзэн ангид орох юм хүсэл сонирхолтой байж байгаа. Тэгээд тухайн шалгалтандаа тэнцэлгүйгээр одоо тэгээд дараагийн шатанд буюу дунд мэргэжлийг сонгох юм боломж олгосон. Тэгээ яг тухайн үедээ бол одоо энэ мэргэжлэр ажиллана насан туршийн маань одоо мэргэжил болно гэдэг л бодлогоогоор л зүгээр л анагаах ухааны дунд сургуульд суралцах эрхээ аваад тэгээд Дорногов аймгийн анагаах ухааны дунд сургууль гэж байсан. Монголын хувьсгал залуучуудын эвлийн төв хорооны ажилчин залуу алтан медальт Дорногов аймгийн анагаах ухааны соёлч дунд сургууль гэсэн. Ийм нэр хүндтэй сургуульд одоо сурагч болж элсэжлээ. Тэгээд тэр сайхан тэр үеийн 1984-өөс 86 онд суралцаад тэгээд 86 онд төгссөн. За тэр сайхан багш нарынхаа ач буйнаар тэр хүмүүсийн заа сургаснаар хүн амын эрүүл мэндийн төлөө зогсолтгүй одоо хөдөлмөрлөх энэ хөдөлмөрийн арга маань эхэлсэн. Тэгээ би энэ хамт олноор бол энэ багш нараараа энэ сургуулиараа бахархах дуртай. Үнэхээр хүнийг одоо хөдөлмөрч сахилах хариуцлагатай ажил мэргэжилтэд эзэн болох хүн байх бүх л шатны сургалтыг зөвхөн ангаах хэрэггүй бүх мэргэжлийг одоо надад эзэмшүүлж өгсөн. Тэр их тийм эмэгтэй хүн байх, ээж байх, эмээ байх бүх л одоо мэргэжлийн маань заа сургасан гэж бодож явдаг. Тэгээд эрдэмтэн багш нартаа үе үеийн сурагч хамт өгсөн найз нөхдөд өргөл бахархаж баярлж байна. За тэгээд тэрхүү сургуулийг төгслөө. Тэгээд ажлын гараагаа яг хэдэн онд хаанаас эхэлж вэ? Ажлын гараагаа 1986 онд Дорнот аймгийн Сүрэгийн диспансерын хамт олноос эхэлж исэн. Хүн бол гараа сайн бол барай сайн гэдэг. Маш сайхан хөдөлмөрч, маш биенийхээ төлөө сэтгэл зүйтэй ийм хамт олонны дунд орж тэр үед чинь бид нар чинь багшийн барилга хадаг барьж одоо хадаг бариагүй ч гэсэн ахмад сувлагч нартаа одоо шав орж тэгээд шууд ажлын фронт тарьжтэй мэргэжил дадлаг гэх юм байхгүй ерөөсөө 2 жил анаахын боловсрол эзэмшсэн мэргэжил эзэмшсэн тэгэл шууд хөдөлмөрийн гараа талбар дээр очдөг гэсэн. Тэнд ахмад асрагч миний багш үйлчлэгч миний багш тэгэл тэр хүмүүсийн одоо эмчнэрийнхаа сувлагч нарынхаа ахмадуудынхаа үе тэнгийн хамт олж ажиллаж байгаа баг хамт олонныхаа хүчээр үдийн зэрэгтэй явагч байдаг. Дорнот аймгийн Сүрэгийн диспансерын хамт олон чин сэтгэлээсээ баярлж авдаг. Дараа нь би 93 онд Улаанбаатар хотын айл болоод манах. Тэгээ ажилчны өрөөний нэгдсэн эмнэлгийн дотор мэдрэлийн тас гэдэг бас сувлагчаар орж ажилласан. Одоо энэ хаан уул эрүүл мэндийн төв гэж. Одоо хаан уул эрүүл мэндийн төв. Хаан уул эрүүл мэндийн төв. Намайг анх ажилд ороход бол 93 онд ажилчны өрөөний нэгдсэн эмнэлэг гэдгээс. За тэнд би үлзий таш даргатай тасгийн эрхлэгчтэй алимаа даргатай тийм хамт олон дотор бас орж ажилласан. Дотор мэдрэлийн тасгийн ээлжийн сувлагч байсан. Бас л хүн ардынхаа эрүүл мэндийн манад зогсох. За хөдөөнөөс ирсэн сувлагч чамайг хичнээн одоо 7 жил би сувлагчаар ажиллачаад ирсэн ч байсан гэсэн манай хамт олон чамайг сарын хугацаанд харж ажилдаа тэнцвүүгүй юу гэдэг дээр дагалдуулж үгүй дагалдах юм байхгүй ээлжийн ажлыг хийж байгаа. Тэр ажил хамт олон дотор одоо ажиллаж чадахгүй юу гэдгийг чинь харж байж манай сувлагч болохгүй юу гэдгийг чинь шийднэ гэжсэн байхгүй. Тэгэл би чинь ээлжийн ажлыг тэгэл өдөөс хойш 3 цагаас ч ажиллах авнаа л 4:20-аас ажил эхэлдэг гэсэн 3:30 гээд л та
эрч цаашлахаа бэлтгэлийн хангацсан гэж зогсож байсан. Тэгэл тэр хамт олон дотор орж ажилласан. Хэдэн жил ажиллаад? Тэр хамт олон дотор би чинь 2002 он хүртэл Оо ажилласан. за. 93 оноос. Тэгээд 2002 оноос хаан уул дүүргийн 3 дугаар хороо инхтд өрхийн эрүүл мэндийн төв. Тэр үедээ өрхийн эмнэлэг гэдэг гэсэн. Бас их сайхан хөдөлмөрч илгэвсэн. Ийм сайхан хамт олон дотор ажилласан. Одоо өдий хүртэл ажиллаж явж байна тийм. Ажиллаж байна. Тэгэл одоо энэ л мэрэгжлээрээ энэ л одоо хамт олонны уур амьсгал, хүч дэмжлэг бүхэл юмар л одоо солигч гэдэг мэрэгжлийг би анх мэрэгжилтэй боловсон хүчин байсан бол одоо би мэрэгшсэн боловсон хүчин болсон гэж өөрөө бахарч чаддаг. За тэгэхээр үзэгчтэй хэлэхэд өнөөдөр манай зочин хомирт бол хаан уул дүүргийн 3 дугаар хороо инх титэм өрх эрүүл мэндийн төвийн одоо ахлах сувилагч дөнгөж саяхан бас алтан гац одонгоор одоо ингрэмэлсэн эрүүл мэндийн одоо тэргүүний ажилтан мөнгөн цэцэгч маань оролцож байгаа. Тэгэхээр ихчээрээ дамжуулаад бас энэ эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа тийм бүхий л бас сувилагчнэрийнхаа амьдрал одоо зовлон жаргал тийм ажил мэргэжилтэй холбоотой зүйлсийг асууж ярилцъя гэж бодоод ингэж ихчээгээ урьсан юм аа. Тэгэхээр нөгөө 33 жил ажилласан хүн учраас ялангуяа эрүүл мэндийн салбарт ажилласан хүмүүс учраас энэ сувилагчнэрийнхаа амьдрал ах уу тийм сувилагчнэрийнхаа одоо энэ ажил үүрэг сувилагчнэрийнхаа энэ одоо эрүүл мэндийн салбарт оруулж байгаа энэ одоо үүрэг хариуцлагыг тий сайн мэдж байгаа болов уу гэж би бас таныг урьсан. Тэгээд өнөөдөр одоо ер нь таны хувьд бол одоо тэртээ 33 жилийн өмнө одоо сувилагчаар ажлын гараагаа эхэлж байсан тий. Тэгэхээр өнөөдрийн орчин цагт ер нь одоо энэ сувилагч гэдэг мэрэгжил хаахны явна. Сувилагч гэдэг мэрэгжлийн үн цэн ер нь одоо яг байж чадж байна уу тий. За сувилагч мэрэгжлийн үн цэн бол өдрөөс өдөрт өсөж дэвжиж дээшилж байгаа. Манай сувилагч нарын дунд бол доктор, профессор, одоо магистр, бакалавр, дипломын гэсэн ийм шатлаар тэр үед намайг анх сургуульд төгсөөд очиж байхад бол курсын дипломын гэсэн ийм л хоёр ангилалтай байсан. Одоо бол цаг үеэ дагаад орчин одоо манайх бол сувилах үйл бие даасан шинжлэх ухаан. Тэр утгаараа бол маш сайн хөгжиж байгаа. Эрдэмтэн багш нар маань өндөр боловсрол мэдлэг чадвартай болж байгаа. Сувилагч нар маань ялангуяа залуу үе маань маш өндөр боловсролтой болж хөнгөж одоо төгсөж гарч ирж байгаа. Гагцгүй энэ мэрэгчлэрээ цаашдаа ажиллах уу би тий. Би яг энд одоо хүний төлөвсөн сэтгэлтэй байж чадах уу? Би яг ингээд хүний төлөө одоо ингээд өөрийгөө зориулж ингэж ажиллаж хөдөлмөрлөж чадах уу гэдэг хүн бол аяндаа хөдөлмөрийн явцад шигшигдэл үлддэг. Өнөөдөр одоо бидэнтэй мөр зэрэгцээд ажиллаж байгаа мянган сувилагч нар бол одоо бидний л нэгэн үе. Залуу үе маань маш сайхан хөгжиж байгаа. Өшөөч одоо дэлхийн нийтэд танигдах хэмжээнд гарц бол айгүй олон талаараа одоо төр засгаас айгүй сайн дэмжиж байна. Бидэн чи одоо мэрэгчлээ боловсон хүчингүүд сургууль соёлын маань хүрээч том болж байна. Тэр хэмжээгээр мэдлэг мэрэгжил маш сайжирч байгаа. Тэгээд нөгөө үеийн мэдлэгээр танаас асуух гээд байгаа нөгөө сувилагч мэрэгжлийг сонгох нь бас их багассан юм уу гэж нийгэмдэр ажиглагдаад байна л да. Ер нь бол яг хүнд хөдөлмөр л доо. Хэцүү бид нар дурдаад ингээд суугаад байгаа юм бол хэцүү. Дандаа жаргалтай, баяртай инээсэн тийм хүмүүс бидэн дээр хязгаарч ирэхгүй. Бид эрүүл мэндийн салбарт үргэлж шүү дээ. Яана гэж ингээд сандарсан цаг хүчийг хэмээсэн. Одоо биднийг сургууль өгч байхад бол сувилагч хүний мэрэгжил бол хөдөлгөөн бол тий одоо тодорхой зорилготой байх хэрэгтэй. Нэг ишээс авчаал, нэг ишээс авчаа юу хийх гээд байгаа юм гэдэггүй байх ёсгүй. Дандаа цаг хүчийг хэмээсэн, өөрийнхөө зорилгоо тодорхой тавьсан, яг тодорхой үр дүн гардаг. Тэрийн ажлын онцлог бол тэр. Одоо үүдээр ингээл хоёр хүнээр төвшүүлээл хөл дээрээ тогтож чадахгүй байгаа улсууд манай баг хамт олон дотор орж ирээд ялангуяа стационарт эмнэлэгт бол тийм ээ. Тэгэл 10 хоногийн дараа биений ларшил хөл дээрээ босоод та нартай өстой их баярлалаа. Алтан гартай эмч сувилагч нар шүү гэж ингээл гарахад бол тэр л бидний баяр жаргал байдаг. Тэр бидний ажлын үнэлэлт байдаг. Баярлалаа гэж чинь сэтгэлээсээ хэлж байгаа үг л бидний ажлын үнэлэлт байдаг.
Тэгэхээр та 2002 оноос хойш ер нь өрхийн эрүүл мэндийн салбарт энэ эрүүл мэндийн анхан шатны туслан үйлчлэгээ үзүүлдэг газар ажилласан. Хаан улдургийн 3 дугаар хороо инх титэмгээд энэ одоо өрхийн эрүүл мэндийн төвийн сайхан хамт олонтойгоо 17 жилиг өнгөрөөсөн байна. Тэгэхээр 1990-ад оны сүүлээр ер нь өрхийн эрүүл мэндийн одоо энэ салбар гэж те өрхийн эрүүл мэндийн байгууллага гэж одоо шинээр байгуулагдаж ингэж явж ирсэн. Та бол яг үүсэл хөгжил дундуур нь ингээд туужаад гараад ирсэн хүн юм байна. Тэгэхээр ер нь бол яг анхын өрхийн эрүүл мэндийн байгууллага одоо үүсээд ингээд явж байгаад 2002 онд орж явахад нөхцөл байдал ер нь ямар хөө байсан те. Тэгээд сувлагч нарын одоо оролцоо маань тэр үед хэр чанга байв те. Ер нь бол өрхийн эрүүл мэндийн төвийн үйл ажиллагаа сувлагчийн оролцоо бол маш их ер нь баг 160-70% нь сувлагчийн үйл ажиллагаанаас болж л тэр өрхийн эрүүл мэндийн төвийн нүүр царай харагдана. Тэгэхээр зэрэг бол манай өрхийн эрүүл мэндийн төвийн одоо өрхийн эмнэлэг гэж анх байгуулагдаад хэсгийн эмнэлэг гэж байгаа л өрхийн эмнэлэг гэж байгаа л тэгэл ард иргэд маань бидний сонгоол тэгтээ сувлагчийг сонгодгүйсэн тэр үед бол эмч нараа л одоо ч тийм тогтолцоо. Одоо бол Монголын өрхийн ангаах ухааны мэрэгчлэтнүүдийн холбоо гэдэг байгуулагдсан. Тэгээд өрхийн эрүүл мэндийн төв болтлоо өргөжсөн тоног төхөөрөмж, ажлын хариуцлага, сахилга бүх юм бол шал өөр болсон. Одоо өдрөөс өдөртөл ер нь бол бидний үйл ажиллагаа явуулах онлын мэдлэг, ур чадвар бүх юм дээр бол одоо ингээл ерөөсөө иргэд ингээд өн тавьж явдаг учраас одоо тасралтгүй энэ ажлын байран дээрээс сурч хөгжиж явах хэрэгтэй. Энэ шаардлагатай. Гэхдээ ажлын ачаал их байдаг учраас харамсалтай залуу үе залгамж холбоо маань өрхийн эрүүл мэндийн төвд ирж ажиллах нь бас их ховрдоод байна тийм. Яг нь ирдэг залуучууд сайхан залуучууд ирдэг. Тэгэл ажил бол дандаа инээгээд бүтэхгүй шүү дээ. Уурлан бохонд нь яаран сандарна өглөө 8:30-д ажил цуглдаг боловч би бол 7 цаг 7:30-д ажил дээр ирдэг. Тэгэл бие бэлдээл үйл ажиллагаа бидэн дээр дандаа яарсан сандарсан зовсон зүдэрсэн тийм хүмүүс ирнэ. Уурлсан бохомдсон ийм хүмүүс л ирнэ. За тэгэл тэрний үүдээс нэг ингээл нэг биеийн хилэмжээр л эвгүйх юм хэлэхэд гомдол гарна. Тийм тэгэхээр хүн ерөөсө алхаал гიშгсэн өөрөө эргэж харж болохгүй болцсон энэ нэг юм шүү дээ тийм. Тэгэхээр хүнд ингээд чин сэтгэлээсээ хүн хандхад буцаад тэр хариу буян болол ирдэг гэдгийг л би залуучууд аюу их хэлдэг. Ажил бол ачаал ихтэй зовлон яриад байвал жаргалтай ажил гэж хаач байхгүй шүү дээ. Ажлын мэрэгжлийн онцлог болгоноор л хүн болгон өөр байна. Ажил бол үнэхээр ачаал ихтэй байдаг. Өрхийн эрүүл мэндийн төв бол одоо эрүүл мэндийн салбарын анхан шатны нүүр царай болж байгаагаараа тэнд хүмүүст анхны эрүүл мэндийн тусламж үйлчилгээг чанартай, хүртээмжтэй, стандартын дагуу хүргэх үйл ажиллагаа нь бидний гол зорилго болсон байж байгаа. Тэр зорилгыг биелүүлэхэд бол бид ууртай бухимдалтай одоо шантарсан тийм байж болохгүй л дээ. Тэгэхээр нөгөө өрхийн эрүүл мэндийн төвүүдийн хувьд бол яг төрийн байгууллага биш. Энэ ч өөрөө нөгөө нэг менежментээр шийдэгдэж байгаа. Төрийн үйлчлэгээг одоо менежментээр гэрээлээр үйлчилж байгаа юм газраа. Тэгэхээр өөрийн гэсэн бас менежменттэй дотоод бас нэг уур амьсгалтай байгаа. Бүгдийг нь одоо нэг Канадад тавьсан юм шиг юм байхгүй шүү дээ. Тэгэхээр одоо энэ Хаан улдургийн 3 дугаар хорооны одоо энэ инх титэм гэх таны одоо 17 жил одоо ингэ ажил хөдөлмөр хийж байгаа энэ байгууллагын онцлогийг та хэлээж энэ байгууллагын үйл ажиллагааг та нэг хэлээд өгөөч тэ. Өрхийн эрүүл мэндийн төвийн үйл бүтэц үйл ажиллагаа бүгд л ижилж байгаа. Л да тэр сайн уу муу болж гэнэ болохгүй гэдэг нь тухайн хамт олон дотор ажиллаж байгаа хамт олонны уур амьсгалаас шалтгаална. За үйлчлүүлэх хэцүү үйлчлүүлэгч байна. Тэгвэл би Хаан улдургийн 3 дугаар хорооны өрхийн эрүүл мэндийн төвөөр үйлчлүүлж байгаа хамт олон үйлчлүүлэгчдийг бас их онцлогтой гэж хардаг. Яагаад тэгэхээр тэд маань үйлдвэрийн яндангийн дуунаар эх орныхоо бүтээн байгуулалт хөгжил цэцгэлтийн төлөө гар бие эзэтгэж авсан ажилчингийн төлөөлөлтэй. Тэргээр маш их онцлогтой, маш их дэвжээртэй, маш их хүлээцтэй, биднийг маш их ойлгохыг хичээдэг ийм сайхан хамт олонд бид нар үйлчилж явдгаараа би маш их бахархдаг. Тэр Ахмад үгийн маань, тэр Ахмад буурлуудын маань үрсаад ачцээ. Одоо бид нар чинь зарим айлын бол баг 4 үеийг мэдж байгаа юм чинь тий анх эхлээл эмээ үүд нь үйлчилж байсан бол ээж аавд нь тэгэл хүүхдүүдэд нь одоо ачцын нэрт нь гэд үйлчилж байгаа байхгүй. Тэгэхээр өрхийн эрүүл мэндийн төвийн одоо нэг сайхан тал нь бол хүнийг ураг байхаас нь эхлээд амьдралынхаа эцсийн мөчийг дуусан тусдал тэр хүнд үйлчилдгээр их онцлогтой гэж би боддог. Үнэхээр сайхан сонсогч чинь тий. Үнэхээр л одоо яг урагд байхаас нь эхлээл хяналтандаа аваад ингээл тэгээл өсвөр үед нь вакцин юунуудыг хийгээл ингээл явна шүү дээ тий. Эрт хяналтандаа ороо миний хүүгээл одоо ч нь бол бас нас ихэд ирэхээр хүний хүлэх
хайлах их дуртай болч тийм ээ. Тэгээд л одоо залуу охтуудыг хараад ирэх юм бол одоо эхлээл шинжилгээндээ бүрэн хамрагдсан нь бол гэдгээс эхлээл те нэг сүүлийн сарын тэмдэгчээ хэзээ ирсэн гэл одоо зарим одоо юм ойлгохгүй хүмүүст бол баг үгэн дуртай авах шиг л одоо эхлэн штэ. Тэгэл нөгөө одоо их чиг би хяналтанд орох гол явж байгаа гэх юм бол бөөн баяр хүлээж байгаа л нөгөө тий чин дэвтэр юуг нь яагаад одоо тэгээ бас хүмүүсийн нэг онцлог бол хүлээх их чадамж нь одоо ялангуяа өрхийн эрүүл мэндийн төв дээр хүлээх их болцсон. Тэгээд нөгөө шууд орж ирэл үйлчлэгээ авах гол үзчихсэн. Урд нь нэг хүн байж хахад л одоо даваал тэгэл өөрт нь үйлчлэг байх юм бол одоо тэгэл бас гомдлого авах гээл идэг ийм онцлогтой л доо зөвлөн бэрхшээл байна. Бэрхшээл бол өрхийн эмнэлэг болгон дээр байгаа. Тэгээ би бол хамгийн их хүсэж явдаг манай өрхийн эрүүл мэндийн төвийн байрны асуудал маш хүнд манайх. За. Одоо дөрвөн өрөөнд үйл ажиллагаа явуулж байгаа чигцэлцэн, шахацлцсан. Тэгээд манай одоо сүүлийн үед бол сайхан томд хөрөмжөөр томолгдсон гой өрхийн эмнэлгүүд баригдаж эхэлж байгаа. Тэгэл ер нь бол ирээдүйн манай сайхан болно гэдэгт итгэлтэй байдаг. Тийм тэгээд хамгийн гол юм бол байрны одоо асуудал маань шийдэгдээд сайхан тогттой байранд орчих юм бол үйлчлэгээний стандарт, хариуцлага, чанар одоо бол ер нь тусламж үйлчлэгээний чанар гэдэг юм бол хамгийн чухал гэдэг шүү. Тэгэхээр бид нэг өрөөнд 4 хүн суулгачаад 4 эмч зэрэг яриад 4 хүнээс хүнд үйлчлэгээ өгч байгаа. Тэрийг бол би чанартай хөгжлөе гэхэд бол үнэхээр хэцүү байдаг. Гэтэ одоо нөхцөл байдлын нэмж би ганцаараа яриа та гурав гараад байж гэлтэй шүү дээ тийм ээ. Тэгэхээр чин зэрэг байрны асуудал. Тийм. Тэгэхээр нөгөө хаал дүүргийн 3 дугаар хороо ер нь хичнээн хүн амтай юм болоо. Өрхийн хувьд ер нь хэд байдаг юм? Өрхийн эрүүл мэндийн төвд ажилд ороход 6776 хүн амтай байсан. Би яагаад энийг сайн мэдээд байгаа юм. Статистик сувилагч нь би хамтран хийдэг гэсэн учраас хүн амынхаа тоог нэгдүгээрт гаргана. Өрхийнхөө тоог гаргана. Өрхөө одоо 3 англи нь төр оршин суугч аа гаргана. Тийм төр оршин суугч аа гаргана. Оюутан сурагчтай бүртгэж байгаа юм. Эрүүл мэндийн 5 бүлгээр хүмүүсийн англи гэл ингээд ажил эхлэв шүү дээ. Тэгэхээр өрхийн сувилагчийн нэг онцлог бол тухайн айл өрхөөрөө заавал орж иж мэднэ. Дундаг байх одоо ам бүл хэдүүлээ илээ. Тэнд төрх насны эмэгтэй хэд вүлээ? Өндөр насны хэн билээ? Хэвтрийн хүн хэн билээ гэдгийг зүгээр ингээд дээш хас сууж байгаа олон гэж бол байхгүй. Бүгд манад ирээд надад ирээд би ийм айшгүй бүртгүүлнэ гэж бол бас байхгүй. Хороотойгоо хамтраад өөрөө хариуцсан өрх айлаараа стоктлийнхаа улыг илтгэл явж ийж тэр хийж болж байгаа шүү дээ. Одоо хэд байгаа юм бэ? Одоо бол 19,000 одоо яг статистик тоогоороо 19,693 гэж. Одоо эхний хагас жилийн байдлаар 19 оны эхний хагас жилийн байдлаар 6 сарын байдлаар л гэсэн үг шүү дээ. Тийм тоон үзүүлэлт нь. Тэгэхээр 19,692 хүн амд. Тийм 4 өрөөнд одоо эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчлэгээ үзүүлж байна. Тэгээ энэ бол бас их том доо санагдаж байна л да. Ихэнх өрхийн эмнэлгүүдийн хувьд бол нэг 13-аас 16 мянга байгаад байна тийм. Одоо яг хөө тэгээд өрхийн эмнэлэг маань юу болоод 20 дугаар хороо шинээр хороо байна. Тэгээд одоо 2 хуваагдж байгаа сурагтай байгаа. Оноос бол тэр хороо нь бол байгуулагдчихсан байна. Өрхийн эмнэлэг нь арай тасарч амжаагүй. Тэгвэл одоо хүн ам бас хуваагдана л гэсэн үг. Тэгэхээр хороо маань бас энэ нэг юуны эрлээс цаашаа баригдсан шинэ алтарган гэж шинэ байранд бас нэг байр хороо тасраад орж байгаа. Манай өрхийн эрүүл мэндийн төвийн онцлог бол юм. Ерөөсөл анх одоо 2008 онд 2006 онд 4 онд яагаад 6 онд ашиглалтанд орж исэн. Ерөөсөө өрхийн эрүүл мэндийн төв гэсэн ганцхан статусаар баригдчихсан байна. Гэвтэл хороо өрхийн эмнэлэг цагдаа нэг цагийн үйлчлэгтэй очоод нөгөө яг өрхийн эрүүл мэндийн төвийн юугаар баригдсан эмнэлгийн чинь ингээд 3 байгууллага байгаад. Тий бодоолны цагдаа болоод нэг давхар нь хороо болоод 2 давхар нь өрхийн эмнэлэг болсон байхгүй. Тэгэхээр нөгөө үйл ажиллагаа маань юм болчиход. Гэхдээ яг одоо үйлчлэгийн чанараа муудахгүй аль болох одоо ард олныхоо эрүүл мэндийн мананд одоо өргөсөн тангарагтаа ингээл явж идэв. Тэгээд нөгөө би бас танаас юу гэж асуух гээд байна гэхээр яг энэ инх одоо титэмгээд өрхийн эрүүл мэндийн төвийн хувьд боловсон хүчний хүрэлцээ ер нь ямар хөө байгаа юм бэ? Та бас түрүүн хэлсэн шүү дээ. Нөгөө өрхийн эрүүл мэндийн ингээд төв дээр сувилагч нар маань жишээлх юм бол ирчээд бас жоохон ажлын асуудлаас болоо шантраад ингээд буцах юм аа гэх тээ. Ер нь бол манай 3 дугаар хорооны өрхийн эмнэлгийн хувьд бол харин боловсон хүчин бол сайтай шүү. 6 амт 6 сувилагчтай 7 сувилагчтай
хүүхдтэй Аа байж зөв. байгаа. За яг нэг маань амраа явцсан, нэг маань сургалтанд сууж байгаа. Одоо залуу боловсрогч ингээл бид нар дархлаажуулалтынхаа сургалтанд суулгаад одоо дархлаажуулалтын сэвлэгчээр бэлтгэж авах гэдэг сургалтанд суудсан байгаа. 5 сэвлэгч ажиллаж байгаа. Одоо бүр ганцхан сэвлэгчтэй, хоёрхан сэвлэгчтэй имлэг бол бас байгаа шүү. Тэгээ манай боловсрогчны хувьд бол сайн 6 эмчтэй, 6 сэвлэгч, 7 сэвлэгчтэй, нийгмийн ажилтнтай, мэдээллийн ажилтнтай, жолоочтой, нэгтлэнтэй, нярвтай гэдэг ингээд тэгээд хармаа өрхийн эрүүл мэндийн төвийг харж байхад бас одоо энэ олон хүмүүст одоо үйлчлэхээс гадна одоо энэ сургалт сурчилгаа гэдэг юм уу энийгээ бас нэлээд идэвхтэй хийж байгаа харагддаг. Сүүлдэл гэхэд бас нөгөө нэг дэрэгдээ байгаа 10 жилийнхаа сургуулийн эцэг эхчүүдтэй хамтраад бас нэг өдрөлгийг зохион байгуулж байгаа юм мэдээлэл явж ирсэн. Тэгэхээр ер нь иймэрхүү үйл ажиллагаанууд нэлээд зохион байгуулагдах уу? Байгууллагын тэр чинь одоо нийгмийн ажилтан маань тэгэл эмч нар маань сувилэгч нар бүгдийн л хамтын хүчээр бий болно. Ер нь аль ч өрхийн эрүүл мэндийн төв бол хариуцсан ихтэй сургуультай 10 жилийн сургуультай цэцэрлэгтэй ясалтай гэдэг баггүй. Тэгээд манайх бол бүр илүү олон сургууль цэцэрлэг коллеж мэсүүд гэдэг ингээд аюул олон юу яадаг. Тэгэл одоо нөгөө 5 настай 7 настай 15 настай дархлаажуулалт гэхэл одоо бүх сургуулиудаараа явж хийх болдог. Сая гэл давхар судлалын заалтаар хийж байгаа янз бүрийн вакцинуудыг гэхэл одоо сургууль цэцэрлэгийнхээ тоогоор бол манайх бол аюул өндөрлөлтөө. Гэтэ бол манай төвөөсөө эрүүл мэндийн төвөөсөө бас тусламж дэмжиж бид нарыг хаан дүүргийнхээ эрүүл мэндийн төвөөс хаан эрүүл мэндийн төвийн суулгын албатайгаа бол байнга хамтарч ажилладаг. Ер нь л одоо суулгын албаныхаа мэрэгжил арга зүйн зөвлөмж дэмжлэг тусалцаатайгаар бидний үйл ажиллагаа явагдаж бид өөрсдийгөө тэр хүмүүстэй ойлгуулж байгаа гэсэн үг юм баггүй. Тэгэхээр бол ачаал бол их. Ачаал их юм байна. Гэхдээ тэр ачааллыг тэнцвэржүүлж өгдөг дээрээс нь одоо өөр эрүүл мэндийн төвд нэг сургуулийн өгдөг ч юм уу тийм ээ. Гэхдээ ердийн үед одоо үйл ажиллагаа явуулахад бол маш одоо мөнгөтэйгэл явуулах болохгүй л дээ. Тийм тэгээд нөгөө орон сууцны орол ихтэй тэгээд нөгөө шахуу олон их өрх айлтай. Тэгээд түр орчин суугч олон байна. За тэгээд нөгөө нэг таны саяны дөнгөж сая хэлдэг тойроод одоо 2 3 10 жилдээ одоо мэрэгжил сургуульд үйлдвэрлэлийн гэхэд 2 коллежтэй тий танайх ч нь бол 3 коллежтэй. Тийм авраг гомц сургууль хүнсний технологи коллеж Монгол Солонгосын технологи коллеж хангаа гэдэг дөрөв тавьж байна тий. Аман дунд сургууль гээл шинэ одоо хувийн дунд сургуулиуд хүртэл яг нутаг дэвсгэр дээр хаана харьяалагч тэр л байгуулга. Тэгэхээр ч нөгөө одоо бас засгийн газраас ч гэдэг юм уу те маш олон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлдэг болсон. Энэ үед бол одоо бүгдэнд нь хурж ажиллах даалгавар бол одоо танаа дээр бууж идэг л байна л да тий. Ажлын онцлог ачаал бэрхшээл гэх юм бол байна л да. Тэгээд одоо бэрхшээлийг бол тожоо суугаад байвал бидний ажил урагшаа явахгүй шүү дээ. Тэгээд одоо тухайн энэ мессен дээр би одоо ажиллаж чаднаа л гэдэг энэ үүрэг хариуцлагыг үүрэх гэл ирцний үед бол манай олон сувилагч нартайгаа эмч нартайгаа хамтрал энэ үргийг гүйцэтгэж байгаа. За тэгэхээр одоо бас асуухгүй байж болохгүй байна. Томоо тус төвчний дэгдэлтийн үе ирчлээ. Одоо яалтчгүй үе ирлээ. Тэгээд вакцинжуулалт бол сайн яваад одоо дууслаа гэсэн болгож одоо үргэлжлээд одоо сайн дурын вакцинжуулалт нь явж байгаа юм шиг байна. Тэгээд одоо энэ томоо тус төвчний үед бол та одоо олон жил ажилласан хүний хувьд өрхийн эрүүл мэндийн төвийн ачаал бас ирсэн нэмэгдэж байгаа харагддаг тий. Тэгэхээр одоо яг танаа ачаал бол бас нэмэгдсэн ажиглагдаж байна уу танд? Тэгнэлдээ ер нь бол одоо яг удирдлын чанартай томоогийн дэгдэлтийн үед бол тэр үтгэл одоо бид нар чинь илүү цагаар ажиллах хуваараа хүртэл гаргацсан. Дээрээс одоо хизээ илүү цагаар ажиллаа гэх нь тэр цагт нь ажиллана. Гэхдээ энэ вакцинжуулалт бол харьцангуй бас их нэмэртэй байгаа шүү. Их өндөр ач холбогдолтой зүйл шүү дээ. Тэгээд харамсалтай эцэг эхчүүд маань бас вакцины талаар хөөсгөл ойлголттой энэ төр байдаг тэр бол одоо тийм биш. Ер нь бол харьцангуй одоо өдөрт чинь бол эд олцож идэг үед чинь бас харьцангуй гайгүй байхгүй. Хүндэрсэн ч одоо ханаад хүрсэн ч баг хүндрэхгүйгээр одоо идэх юм боломжтой байгаад байгаа. Тэгээ вакцина ингээ хийлгээч одоо яг хийж ин шүү гэхэд ирэхгүй. Тэгсэн мөртлөө хийгээд дуусчлаа. Вакцин дуусчлаа. Бид тоо баримтаа хүлээлгээд өчлөө. Би одоо хийлгмээр байна. Тухайн үед манай хүн таниттай яж тоцорсон. Одоо би яаж хийх вэ гэд. Тэгээд одоо үйл ойлголцлоосоо болоод өрхийн эрүүл мэндийн төвчин вакцина хийхгүй л шүү дээ ч гэдэг юм уу нэг тиймэрхүү юм байгаад байгаа байхгүй. Тэрнээс учраас яг хийх ёстой хугацаанд тэр чин дархар сэтгэлийн заалтаа бид нар тодорхой хэмжээнд компанид ажил болгол ингээд хийчихэж байгаа шүү дээ. Одоо хариуцсан сургууль цэцэрлэгийнхээ хүүхдүүдийн тоог гаргана тэр чин. Тэгээд 0-3 настай хүүхдэд бол 0.25
мл тунгаар одоо 2.1-ээр нь тарьчаад дахиад сарын дараа дахиад нөгөөдгийг 0.25-ыг хийж байгаа байхгүй. Тэгэхээр чин тэр дунд алдаа нэгдэл гарах вэ энэ төр гэл ажлын одоо яг цэвэрлэхэн тусламж үйлчилгээгээ хүргээд хийх ёстой ажлынхаа хажуугаар одоо тэр вакцины бол бидний ажил мөн. Тийм учраас бас маш их өндөр хариуцлагатай чанартай хийхгүй болохгүй шүү дээ. Тэгэл сургууль цэцлэгийнхаа эмч нартай хамтрал ингээл хийн л дээ. Тийм, ер нь бол яг хуу том тус төвчний энэ вакциныг бол 9 сарын эсвэл 10 сарын ихээр л хийх юм бол их үр дүнтэй. Яг энэ дэгдэлтийн үед бол вакцины яг хүний биед бол их нөлөөлж одоо дархлаагийн сайн хамгаалж эхэлдэг гэж. Ингээс ийм ойлголтыг бол бас үзэгчдэд өгчмөр байгаа. Тэгэхээр одоо за яг хуу арай болоогүй байна да гэдэг юм уу те 9 сар ч дулаахан байна 10 сар ч гайгүй байна гэдэг ингэсээр 12 11 12 сар дээр очиод хийлгэхээр яг нэг ханы томооныхоо үе дээр вакцины үйлчилэл нь бас байхгүй болчих магадлалтай байна. Одоо огт цаа эрүүл ээж ажил вакцины хийх хэрэгтэй байна. Тэгэхээр чин ханиадны халдвар авцсан байжгаад одоо вакцины хийх юм бол бас өндөр юутай л да. Тэгэхээр тэрийг үл эмч үзээ зөвлөө за энэ хүүхдэд хийж болох юм байна гэхээр бид нар хийж байгаа байхгүй. Тэгээд одоо бол вакцин бол яг хийгээ дуусаад одоо сарын дараа давтан хийх ёстой хүүхдүүдэд л хийж байгаа. Өрхийн хэлбэрээр. Тэгээ одоо би бас танаас асууя л да. Ер нь яг совилогч хүний нарийн ухаан яг юун дээр л яг сайн илэрдэг юм шиг танд санагддаг вэ? Та өөрөө бас одоо ингээ олон жил хийцэн олон хамт олонны дунд явцсан хүн байж тээ. Яг совилогч хүн гэдэг одоо хүний энэ мэрэгжлийн онцлог, ур чадвар яг юун дээр илүү сайн харагддаг юм? Сэтгэл дээр л илэрдэг гэж боддог. Ер нь тэр намайг хэн ч алгадаж совилогч бол гэж хэлээгүй. Би өнөөдөр энэ ажлын хамт олон хаалгаар орж ирэхдээ би энэ ажлыг хийж чадна л гэж бодоод орж ирсэн. Хэнд би одоо уурлах юм? Хэнд гомрох юм те? Өөрөө би өргөсөн тангарахтай хүн. Дээр нь энэ ажил мэргэжлээс ялангуяа удаан жил ажиллаад ирэхээр ерөөсөө энэ ажлаас өөрийг би хийж чадахгүй шүү дээ. Гараад би совилогчтой аюу хүнд ажиллаа хичээл ихтэй юм аюу хэцүү байна. Би ерөөсөө совилогчод боллоо гэ гараа явахаар би бол анх мэргэжилтэй боловсон гэж юмсан. Одоо би мэргэжсэн боловсон гэж өөрийгөө багтаад байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг би энэс өөр юм хийж чадахгүй. Нөгөө уралдаас сурцсан морины уралдаан болохоор дагаад дахиад илээ гэдэг шиг өглөө яг цагтаа ирээс сурцсан хүмүүс ажилдаа ирэх гээд бүр ингээс яараа тэмүүлэл ирдэг байхгүй. Тэгэхээр зэрэг өөрийнхөө энэ ажил мэргэжлээ би л бахарахгүй юм бол хэн бахарах юм. Миний ажлын онцлог бол бэрхшээлтэй ч гэсэн маш хүнлэг, сайхан мэргэжил. Яг тэгэхээр үргэлж хүнээс чин сэтгэлийн баярлалаа гэдэг үг яадаг. Зүгээр нэг хүн баярлалаа гэж хэлээд өнгөрөх нэг өөр тийм. Өө та чи ямар гоё. Хөөх манай өрхийн имлэгийн үйл ажиллагаа ямар сайхан юм бэ. Би өөрхийн өрхийн имлэгийг ийм гэж одоогүй шүү дээ. Одоо өөрхийн имлэгээр үйлчлүүлж юм байна. За баярлалаа тань гэд ингээ гарахад л одоо тэр л одоо бидний том хамгийн том шагнал хамгийн том бахархал гэдэг. Тэгэхээр би залхамж холбоо болсон залуу үедээ юу гэж хэлэх гээд байна гэхээр хүн мэрэгчлэл сонгохын тулд сайн бодох хэрэгтэй. Бодоод шийдвэрээ гаргасан бол эндээ эзэн болох хэрэгтэй. Энд ингээд ялархаад, тонирхаад, уурлаад, уцаарлаад эсвэл одоо гонж гутраад юм байх ямар шаардлага байхгүй. Яагаад гэвэл би мэрэгчлээ боловсруулж байгаа. Би ажил төрөлтэй хамт олонтой хүн. Юу нь би хүнээс юугаараа юугаарч дутаа байхгүй шин. Тэгээ би тэр тусмаа хүний эрүүл мэндэд хариуцж байгаа. Чин сэтгэлээсээ хүн үйлчилж байгаа. Буян буцаад ирэхдээ бороо шиг хасгардаг гэдэг тийм. Тэгэхээр би бол буян буцаад ирэхдээ бороо шиг хасгардаг гэдэг энэ бол үнэн гэж боддог. Яа тэгэхээр одоо 19 мянган хүн бүгдээрээ надад үйлчлүүлээгүй ч гэсэн 150% надад үйлчлүүлсэн байна. Тэр хүмүүсийн буянгаар би өнөөдөр эрүүл мэндийн салбарт 33 жил үргэлжлэлт ажиллаж байгаа. Тэр хүмүүсийн буянаар би өнөөдөр төрийн дэд одоо медалийг хүртсэн байж байгаа. Өнөөдөр би гэртээ сууж байсан бол магадгүй эмнэлгийн салбарт ажиллаагүйсэн бол хэн надыг одоо шигнэх вэ? Тийм. Үр хүүхэд аав ээж ах トゥ гэрэл хань нөхрөөрөл бахархах нөхрөөс би өөр бахархах юм бол болчихж шин. Хүн баагийн логсор хүн хэлсэн нэг сайхан үг гэдэг тийм. Хүн бахархах юм тай амьдрах хамгийн жаргалтай. За тэгэхээр үзэгчдээ бидний бас ярилцах цаг өндөрлөх гэж байна. Тэгэхээр өнөөдөр манай зочноор бол Хаан уул дүүргийн 3 дугаар хороо Инх Титэм өрхийн эрүүл мэндийн төвийн анхлах совилогч
одоо Алтан гаацууданд эрүүл мэндийн одоо тэргүүний ажилтан мөнгөн цэцэгч маань оролцлоо. Ингээд бас бит хоёр сувлагч сувлагч гэх энэ мэрэгжлийн сайхныг, сувлагч гэх мэрэгжлийн хүндийг, сувлагч гэх мэрэгжилд одоо залуу юм маань юун дээр илүү их дурлаж хайрлаж одоо яваасаа гэж хүсэж байгаа тухайгаа ярилцлаа. Мөн өрхийн эрүүл мэндийн төв анхан шатны одоо тусламж үйлчлэгээ үзүүлж байгаа энэ газрын одоо үйл ажиллагаатай холбоотой товчхон ч гэсэн ярилцлаа. Тэгэхээр ингээ ард иргэдийнхаа эрүүлэнхийн манаанд энэ олон жил зогссон танд баярлалаа. Илүү олон жил бас энэ одоо инхийн манаандаа зогсоорой гэж танаас хүсье. Бидний урилгыг хүлээж авч ирсэнд баярлалаа. За баярлалаа. Та бүхэндээ ч бас ажлын өндөр амжилт хүсье. Монголынхаа нийт ард түмэн эрүүл байгаарай гэдэг эрүүлийг дэвшүүлье. Хүн бол эрүүл байх юм бол бүхнийг чадна. Тийм учраас эрүүл мэнд гэдэг бол хамгийн чухал гэдэг. За баярлалаа. Үзэгчдийн хүрээ зочны цаг өндөрлөж байна. Маргааш шинэ зочинтойгоор эргээд болцъя.